صافا نو ملي ما تقربتش وقتي بيت تنتخبت الفطوره صح تنتخبت وقت كان دوغ راه شادوتش Намаг баяр баясгалан гэдэг. Уган би ийм нэртэй болооч манай анийх намаг зовлон зүдвүрэ гэж дууддаг аа. Би 8 дугаар анги сурдаг л да. Сурдагч гэжтэй. Би баг ихэнх хичээлдээ суугаагүй. Яагаад гэвэл 3 дүүгээ харж гэр орныхаа ажлыг амжууллаад энэ гэрээ гэсэр байтал даалгавар хичээлээ номдооч анхаарч чадгаа болсон. Сургууль дээр очихоор хүүхдүүд чамаг муухай нүүрс нүртэд байна аа. Холба чи манай ангиас зайл гэдэг болохоор ангидаа байх ямар ч хүсэлгүй болсон. Аав ээж хоёр тэлэд ямар ч нэмэргүй. Харин чи хичээлдээ таслаад хаагуур тэнэд зинсэн гэж зоддог. Хажуугаар хамгийн баг дүү маань худлаа хов зөөгөө тэрнээс нь болж бас дахиж зодулдаг. Яг үндийн найлын зарчиг байдаг. Би дүү нараа харж гэр орноо сэвлэж байхыг бол төвчж болно. Харин зодоон загнахыг бол төвчж чадахгүй байна. Томчууд яа хараа зодож шийтгэх өртөл болгодог юм бэ? Кисэн байна. За яг тэ нөө хэрүүлийн үчирхээлтэй холбоотой сэдв байна л та. Наа чи хүн хэрүүлийн үчирхээл биш. Хүчирхээл байна л та. Энд чи нөгөө талдаа сургууль дээр очиод бас хүчирхээл дөрчих байна. Ядуурлан гадуурхтж байна. Чи хүүхдээ сурч мүүч хэрхий асуул өндөгдөж байна. За гэртээ өөрөө сурах боломжгүйгээс гадна одоо нөө хүүхдээ харж хүүхдүүдээ дүүнээрээ харж асар гэдэг байдлаас одоо эцгийн үчирхэл бүртж байна гэсэн. Гэр оноо цэвэрдүүлнэ гэдэг яг нь бид нар бол цэвэрдэл байсан л та. Тэгэхээр зарим нэг ноорн юнаас давцсан цахаа байна л та. Гэхдээ ер нь бол зодж шийтгэснээр хүүхд ухаантай болон ч гэдэг юм уу хүмүүжлтэй болон гэсэн ойлголт өсөө байхгүй шүү дээ. Тэгээ одоо чил манай ээж хоёр ног амьдралтаа гар хүч үзээгүй, гээж сүүгдэд амьдралтаа гар хүч үзээгүй. Тэглэгээд одоо хүмүүжил их л гайгүй одоо хүүхдэл одоо өсч ин байна шүү дээ. Тэгээ яг хуу энэ бол нөгөө багаас нь ингээд зодож замчаад тэгэхээр энэ бол аягүй олон судалгаагаар тэр хүүхд том болохоор буцаад хүчрхийлэгч болдог гэсэн тийм судалгаа байдаг л да. Тэгээ тийм болохоор зодуур хүчрхийл бол яавч юу бол биш нөгөө шийдэл нь биш. Тэгээ бид нар бол энэ сургуулиуд дээр нөгөө нийгмийн ажилтныг тоог нэмэх сэтгэл зүйч нэмэх За багш нартаа бас энэ хүчрэл толгойд сургуультуудыг явуулж ийж ингэрүүлэн хүчрэлний бас юу багсгуулж байна. Ягаад гэхээр хамгийн түрүүнд анзаарч байгаа юм бол багш байхгүй. Багшд хамгийн түрүүнд анзаарах хэрэгтэй. Ним ажилд хамгийн түрүүнд анзаарах хэрэгтэй. За тэгээд хүүхдтэй уулзах хэрэгтэй. Сэтгэл зүйчтэй уулзах хэрэгтэй. За тэгээд ээж аавын дуудаж ээж автаа нь ярилцах хэрэгтэй. Нийгмийн асуудал байв. Нийгмийн асуудлын одоо дүүрэг дүүрэг хорооных нийгмийн ажилтнууд гутаа уулзах хэрэгтэй. Иймэрхүү байдлыг хүчрэлэг шийдэж явахгүй бол зүгээр ингээд хайчхаар нат хүч нь хаашаад За яг хөө юм ярилцдаг л да. Тэгээ яг манай хүүхдүүч бол энэ шүү дээ. Жохон ингээл хил ам зүрхэн бол сэтгэл зүйчд хамтна сэтгэл зүйч дууд мод гэдэг хүүхдүүд байдаг шүү дээ энэ бол тий. Тэгэхээр яг хөө аль болохоор ярилцаад асуултаар нөгөө эргээгээд эсвэл нөгөө яг тэр сэдвэс нь өөрсдөө тэр ярилцдаг. Тэгээч нөгөө анхаарлаа сарниулж хагаад тэр тэгээ дараагийн тэр сэдвэр гаажмаач орхор хүүхд өөрөө нэгтдэг л дээ. Тэгэхгүй нөгөө загнаад тах хүүхдээс нэгтдэг л дээ.